Ибэслүүдтэйгээ хамт байгаа үзэгч та бүхэнд энэ сайхан өглөөний мэндийг хүргэе. Кофе үе цай ярилцлага нэвтрүүлэг шинэ дугаар эхлэхэд бэлэн болсон байна. За ингээд та бүхэндээ зочноо танилцуулъя. Өнөөдөр бид бүхэн зочин хоймортой Судоку брендийн албан ёсны борлуулагч Гэрэл Додыг үрсэн баамаа. Танд энэ өглөөний мэнд хүргэе. Баярлалаа. Танд ч гэсэн энэ өглөөний мэнд хүргэе. Баярлалаа. Үзэгчтэйгээ мэдчилнэ үү? Та бүхэн сайхан амарч байна уу? Уцаа тохируулж яваараа гадаа хөтөн ханиад томооны үйлрэл эхэлсэн байна шүү. За яг таны хэлдэг нэрээр ханиад томооны үйлрэл эхэлсэн байна. Яг энэ үед дархлаагаа дэмж гэдэг үгийг бид нар эмч нараас маш их сонсдог ба тэр ч утгаараа Монголд бас орж ирээд удаагүй гэсэн үрдөнгөө үзүүлээд байгаа нэгэн сайхан бүтээгдэхүүний ач холбогдлыг бас танилцуулахар өнөөдөр таныг урьсан юм аа. Тэгэд ярилцлагынхаа эхэнд Судоку брэнд нь хэзээ анх Монголд орж ирэв? Ямар байгууллага үүх төвхөөс нь бидэнд танилцуулна уу? Тэгэлгүй яах вэ? Баярлалаа. За энэ бүтээгдэхүүний барьаа сууж байна л да. Судоку брэнд бол Хятад улсын Лянин биотехнологи шинжилх ухааны компани бүтээл юм. Энэ брэнд. Энэ өнөөдөр танилцуулах гэж байгаа энэ Эрдэнэшийн соёлын олжны нондох хүнс буюу зохицуулах үйлчлэл гэдэг хүнс бол одоо юу гэдгийг гол бүтээгдэхүүн юм. Аа мэдээж энэ маш олон төрлийн бүтээгдэхүүн байгаа тийм ээ. Гэхдээ өнөөдөр бол хэдүүлээ энэ бүтээгдэхүүний тухай голчлоо ярив. За Судоку брэнд гэдэг бол шинэ хөгжиж байгаа брэнд. Энэ хүнс бол 1997 оноос хойш судлагдсан, шинжлэгдсэн маш олон шинжилх ухааны ололт технологиудыг нэгтгэсэн. Одоо нэг бод бүтээгдэхүүнийг уугтал таны биед үйлчлэгээ үзүүлж эхэлдэг юм онцгой үйлчлэгээтэй бүтээгдэхүүн. Аа энэ бол одоо 2006 оноос энд орсон орц найрлаг болох SOD буюу Superoxide Dismutase гэдэг нь бол үйлдвэрлэгдэж явж байгаад үндсэн бүтээгдэхүүнийг нийлүүлэлтээр явж байгаа. 21 оноос эхлээд яг энэ бүтээгдэхүүнийхээ хэрэглээнд одоо олон нийтийн хэрэглээнд орж ин бүтээгдэхүүн болж гарч ирсэн байна. Монголд бид нэг 4 сарын сүүлээр авч хэрэглээд 9 сар 8 сар дуустал хэрэглээд ер нь 100-аад хүн дээр гарсан үр дүнгийн үзүүлэлт тийм ээ. Мэдээж нөгөө мэрэгжлийн хяналтын үндэсний лавлагаа лабораторийн шинжилгээний хариу тийм ээ. Тэгээ бусад нөгөө хэдтэй улсын лабораторийн шинжилгээнүүдийн хариуг нь орчуулад эрдэмтэн доктор хүмүүстэй ярилцаад ингээд энэ бүтээгдэхүүнд гарсан үр дүн бол үнэхээр сэтгэл төрсэн үр дүн. Эрүүл мэндийн ач холбогдол гарсан учраас энэ бүтээгдэхүүнийг бид энэ оны 9 сараас эхлээд борлуулж эхэлж байгаа юм. Аа. Монгол төдийгөө за олон улсад гарсан үр дүнгийн талаар ярилцахаас өмнө Эрдэнэ шишийн соёлчны нунтаг хүнс гэж нэрлэх юм байна те. Тэгэхээр одоо бид нар ингэдэг те нэмэлт хүнс, хоолны нэмэлт хүнс гэж байгаад байдаг. Аа энэ болохоор бүр яг хүнсний зохицуулах үйлчлэл гэдэг хүнс гэдэг. Тэгэхээр энэ хоёр хоорондоо өөр үү? За баг зэргийн ялгаа байгаа. Маш сайхан асуулт байна. Энэ бүхнийг та бүхэндээ тайлбарлаж өгөх хичээл. За одоо өнөөдөр энэ бүтээгдэхүүний онцлог нь юу юм гэхээр хэрэглэх нь их энгийн. Аха. Тийм танд аяг олдох уу? Олдно тийм ээ. Халуун бүлээн 55 градус халуунаас олдох уу? Олдно тийм ээ. Усаа хилээ бүтээгдэхүүний хилээ халбаг олдох уу? Олдно шүү дээ тийм ээ. Утглаа уулаа. Ерөөсөө л энгийн хэрэглээ. А яг анхаарах зүйл нь болж өгвөл хоолны өмнө уух хэрэгтэй гэхийн бол илүү үйлчлэгээ сайтай л да. За ингээд уусан тохиолдолд яа гэвэл 3 минутанд таны ходоод нь бүрэн шингээд 10 минутанд бол эсийн түвшинд буюу цуснд бол бүрэн шингэдэг юм. Гэхдээ шингэлт нь 96%. За үүгээрээ бусад нөгөө витамин ч юм уу амин дэм ч юм уу тийм ээ хүнсээ нэмэлт бүтээгдэхүүн гэж хэрглэж байгаа бүтээгдэхүүнээсээ яг үндсэн чанарынхаа хувьд ялгагддаг юм. А тэгээд эрүүл мэндийн ач холбогдлыг бус юмнууд бас байгаа л да. Аа. Хүнсний нэмэлт бүтээгдэхүүн чинь тэгж хурдан шингэдэг үү тий? Ходоод нь тодорхой задраа цаашаа нөгөө ашигтай бактериудын шимэгдээд явхад л тодорхой хугацаа орно шүү дээ. Аа, энэ болохоор маш хурднаар юм уу тий? Тэгээ нөгөө энд нөгөө тэр чинь юу илэрхийлээд байгаа юм хэрэг энэ бүтээгдэхүүнд одоо шингэсэн дээр технологи тийм ээ. Тэр нийлэгжилтийн тэр бүх процессыудыг л энэ болохоор лабораторийн аргаар судлагдаад батлагдсан байдаг. Аа. За хоёлаа дотор нь орсон орц найрлагын талаар бас үзчихтээ тэлгэрэнгүй танилцуулъя. Эрдэнэ шиш бол ямар ач тустай бүтээгдэхүүн бэ гэдэг нь ер нь бол дийлэнхтэй хүмүүс маш сайн мэддэг болоо гэж боддог. Тэр цаг бүсгүүчүүд их л сайн гээл тэгэх тээ. Одоо нэг хөгшөлтийг цосоодог, удаашруулдаг гэх мэтчилэн. Тэгэхээр яг эрдэнэ шиш нь ямар үр нөлөөтэй юм? Энэ хүү бүтээгдэхүүнд эрдэнэ шишээс гадна юу юурсан бэ? За. Манай нэвтрүүлэгч часиэсээ асуулт тавьж шүү. За, Эрдэнэ шишийг бол хүн төрөлхтөн бол 12 дугаар зуунаас эхлээд маш өргөнөөр хүнсэндээ хэрэглэсэн байт юм байна. Эрдэнэ шиш бол ерөөсөө уурга амин дими хаан гэж нэрлэгддэг юм байна. Эрдэнэ шиш бол элэгний эмч гэж нэрлэгддэг юм байна. Ягаад гэвэл энэ хүнс хэлбрээрээ хэрэглэгдэж байхад эрүүл мэндийн ач холбогдолтой юм байна. За, манад бол бүтээгдэхүүний орц бол ерөнхийдөө 7 төрлийн орцтой. Үүнээс 5 төрлийн орц нь бол шинжлэх ухааны технологийн олтын дагуу цэвэр биологийн
ургамлын гаралтай бүтээгдэхүүн бас гаргаж авсан орц найдлагатай. Энэ бол цэвэр экологийн бүтээгдэхүүн гэсэн үг. Одоо жишээ авахад хэлэхэд L арбинос байж гин, тийм эдний шин олигосахарид буюу англи нэршлийн пептид байж гин, витамин С байж гин. Гэхдээ усан суурьтай витамин С-ийн комплекс гэж байдаг юм. Тэр байж гин, тийм ээ. За дээр нэмээд хэлэхэд ГАБА буюу гама амино бүтээрийн хүчил байж гин, улаан буудаан дикстрим байж гин, яг урагтай хэсэг нь, тийм ээ. Тэгээ хүнсний эссенс буюу одоо энэ нэг хүнсний хамт оруулдаг. Тэгэхээр бүгд байгалийн гаралтай бүтээгдэхүүн. Энэ орц найрлага нь болохоор нөгөө шинжлэх ухааны технологийн шин шат болсон. Одоо нано технологи гэдэг ярэ одоо байгаль багтал та. Тэгтэл энэ нийлэгжилтийн технологи гэж яриад байгаа юм. Энэ нийлэгжилтийн технологи нь яадаг юм гэхэлээр энэ таван орц найрлага нэг нэг нэгээ дэмжиж тэгээд нөгөө эрүүл мэндийн ач холбогдолтой үр дүн гаргахад үйлчлдэг юм байна. Ийм сонирхолтой юм байна. Пептид гэдэг нэршил айгуу тод сонсогдож байна л да. Яг тэр нөө бүсгүүчүүдэд пептид бол маш үр нөлөөтэй байдаг. Одоо үсэнд ч тэр арьснд ч тэр ер нь бол бие махбодод пептид эмгтээчүүдэд байнга хэрэглэх хэвээр тэрийг байнга нэмэлтээр ингэж авч явах хэвээр гэж байг болоодаа сонсч байсан. Тэгээд эрдэнэ шишийг бас бид нар байнга хэрэглэх боломжгүй байдаг л да. Яг үнэндээ эрдэнэ шишийг хаа нэг л одоо за нэг 100-ийн удирдалтай л хэрэглэж байна. Одоо хүмүүс сүшний эрдэнэ шишийг бол байнга хэрэглэдэг чаддаггүй. Тэгэхээр бас байнга авч чаддггүй тэр эрц бодисыг нэг дор авах боломжтой юм байна гэж би ойлголоо. За, танаас би нэг чичгээ асуулт асуучих. За. Хэрвээ би таныг эрдэнэ шишийн ач холбогдолтой бол та нэг дор за 5 кг эрдэнэ шишийг өдөр болгон 5 кг эрдэнэ шижж энэ уудан дагуулгдсан хэмжээний амин дэм ураг шимт хэжлийг авнаа гэвэл боломжтой юу? Боломжгүй шүү дээ гэж хэрэгтэйггүй шүү дээ. Эдийн засгийн хөвж гэсэн боломжгүй. Ягаад гэвэл манай Монгол улс ч өөрөө эрдэнэ шиш тарилддаг. Тийм ээ. За яг улаан бодаа шиг тарилддаг байсан бол очихно. А тэгвэл миний хэлэх гээд байгаа зүйл юм гэхэлээ тэр эрдэнэ шишийн олигосахарид буюу англи нэршлийн пептид тэгвэл нөгөө улаан бодаа ч тэр цагаан бодаа ч тэр буудаа болгонд хөх халтар 10 ч тэр пептид буюу уурга амин дэм шимийн нэгдэл хагуулагдчихдаг аахгүй. А тэгэхээр тийм их хэмжээний бидний өдөр тутамд хэрглэж чадахгүй хэмжээний эрдэнэ шишийн нөгөө олигосахаридын хин орц найрлагыг нэгтгээд охи болгож аваад энэ хүү буутанд савлчихсан байхгүй. Энүүгээр аюун өндөр ач холбогдолтой. Тэгэхээр энүүгээ бидний өдөр болгон хэрглэж авч чадахгүй байгаа тэр эрдэнэ шишийг л хэрглэх боломжийг олгочихж байгаа. Аа тийм байна тий. Та их гоё тайлбарлалаа. Нэр өг юм бидээ 5 кг эрдэнэ шишийг идэхгүй энийг ерөөс нэг өдөр дуухгүй юм байна тий. Энийг ер нь за одоо яла үр дүнгийн талаар ярилцъя. Ер нь хідээс дэж насны хүмүүс хэрэглэх залттай байгаа вэ? За өдөрт бас хэдийг хэрэглэх вэ? Наснаас хамаарч одоо хэрэглэх тоо нэрээ өөр байдаг уу? Тэгээ үр дүн нь ямар байдаг вэ? Мэдээж тавилгүй яг уу. За манай бүтээгдэхүүн бол та бүхэн сайн ойлгороо, та гэсэн сайн ойлгороо. Ийм биш имчилгээ биш. Тийм ээ энэ бол нутг хүнс. Гэхдээ зохицуулах үйлчлэгтэй хүнс. Зохицуулах үйлчлэгтэй хүнсийг бид түрүүн тайлбарлсан тийм ээ. За 10-аас дээш насны хүмүүс хэрэглэнэ. Манай бүтээгдэхүүндээ санамж бас байгаа. А жирэмслэхээр төлөвлөж байгаа буюу жирэмсэн эмэгтэй хөхүүл эйжнэр бол хэрэглэхгүй. Ягаад гэвэл нөгөө уураг бүрлдэх няра үрийн маань дархлааны систем хараахан тогтож амжаагүй гэдэг учраас. За би бас нэг ийм мэдээлэл олж авсан л да. Хүүхдийн дархлааны систем 5 нас хүртэл бүрлддэг юм байна. Эрүүл хөгтийнх зарим хөгтийнх янз бүрийн шалтгаанаар 10 нас хүртэл бас үргэлжлэх үргэлжлэж болдго юм байна. А тэгвэл 10-аас дээш насны хүүхдүүд хэрэглэх юм бол дархлааны систем тогтчихсон. Гэхдээ эрүүл мэндийн асуудалтай хүүхдүүд хэрэглэнэ. Харамсалтай нь бас нэг өөр мэдээ сонссон. Монголд өнөөдөр 10 настай хүүхдүүд бүх төрлийн хорт хавдраар өвчилж эхэлсэн байна. Тийм ээ. Нойр бочирга, төрөө бочиргаар өвдсөн байна. Энэ бол бас харамсалтай мэдээ. Гэхдээ манай бүтээгдэхүүнийг бол хэрэгжүүлж болно. 10-аас 30 насны хүн бол дархлааны систем бол их хүчрэхгүй гэдэг учраас тийм ээ. Өдөрт нэг удаа хангалттай. Одоо энэ хайрцаг байна л да. Энэ хайрцаг нь бол 10 грамаар уталсан 30 удаа бүтээгдэхүүн байна. Энэ бол нэг сарын хэрэглээ гэсэн үг тийм ээ. А одоо над чиг ахмад настан гоо би ч одоо 54 хүрчлээ. Анх 100 жил наслчлаа шүү дээ. Бидний хувьд бол яг хөрөл мөндөө асуулаас нэг зөв шалтгаална. Хоёрдугаар нас гэдэг чинь юу гэдгийг хэлдэг юм бэлээ дархлааны системийн хүч чадал буурна гэсэн үг байхгүй юу? Хүний дархлааны систем бол оргил үедээ 25 нас 100% ажилтдаг байна шүү дээ. Тэгээд байгалийн нас бол зогсохгүй шүү дээ тийм ээ. Ингээд нас явсаар байгаа 40 насн дээр очиход дархлааны систем бол хүчин чадал 80% байдаг байна шүү дээ тийм ээ. Түүнээс хойш ингээд 10 жилээр байгалийн нас нэмэгдэх тусам дархлааны хүчин чадал ерөнхийдөө буурж идэх гэсэн үг. Тэгэхээр манай энэ бүтээгдэхүүнийг хэрэглээд яах вэ гэхээр та
энэ бүтээтгүүн маань өөрөө үрмүц бүтээтгүүн шүү дээ. Одоо ингээд орсон найрлагын тухай ярихаар би дэлгэрэнгүй тайлбарлаад өгнө л даагаса. Дээр нь нэмээд манай энэ бүтээтгүүний хэрэглээний дээд хэмжээ гэж байгаа. Ягаад гэвэл энд витамин C-ийн орцтой, амино бүтээрийн хүчлийн орцтой тийм ээ. Тэгээд бусад орцууд дотор бол энийг 5-аас дээш удны өдөрт хэрглэж болохгүй. Дээд хэмжээ та. Гэхдээ 5 гэдэг бол асар өндөр тун. Гайхамшигт өндөр тун. Өдөрт 2-оос 3 удаа бол ёстой дээд талын оо хэрэглээ. Тэгээд 2-оос 3 удаа ухт бол асар өндөр үр дүн гардаг. За үр дүн гэвэл маш олон байна л да. Жишээ нь одоо би өөр дөр үр дүн гэж хэлэх чинь. Энэ костюмыг, энэ 3-оос костюмыг би 6 жилийн өмнө өмсөж байсан. Харамсалтай нь бас нэг хөөрхөн тогош гизтэй болсон тийм ээ. Тэгээд нөгөө өмсөх усны тоо эрс багассан. Ер нь бол нэг тийм наал уран цамц нэг спорт чөлөөт өмднөөсөө өвсгөл болцсон шүү дээ. А тэгээд энэ бүтээтгүнийг хэрэглээд гол нь эргэтэй хүн дээр үр дүн гарч байгаа гэдэг утгаараа надад маш их таалагдчихж байгаа. 3 сарын дотор бол ер нь бол тархан хүний тал нь Б гэж мэдэн шүү дээ. Тийм ээ. Тэгээд 3 сарын хугацаанд бол нэг 6.8 кг-ыг бол би цэвэрлсэн байгаа. Бүр гиз дотор цэвэрлэгдсэн байгаа. Одоо бол би буцаад өөрийнхөө өмсөх ёстой арьс мэр хувцас өмсөж чинь. А дээр нэмээд миний хувьд бол үе мөчний өвдөлтүүд алга болсон байгаа тийм ээ. Дээвэр туурга нэлээд нэмгэсэн байсан бас боломж ургаж байгаа тийм ээ. За тэгээд уушгиний бронхит бол бүрэн цэвэрлэгдсэн. Уушгиний бронхит бол бүрэн цэвэрлэгдсэн байгаа. Энэ бүх үзүүлэлтүүдийг бид нар яадаг юм гэхэлэр манад нэг онцлогооны багж байдаг юм. Компьютер онцлогооны багж. Тэгээд тэр багжаар би 4 сарын 25-нд нэг оншиж үзээд 7 сарын 29-нд 6 сарын 9-нд нэг үзээд 7 сарын 29-нд нэг оншилж үздэг байхгүй нөгөө хэрэглэж байгаа хугацаанд 7 сарын 29-ний байдлаар бол уушгиний бронхит бол бүрэн цэвэрлэгдсэн байгаа. Би бол бүх насаараа архаг бронхиттэй явсан хүн л дээ. Аа тэгээ энэ бронхит өгөөд би эмчлэх гэж нэлээ оролцсон. Англид нэлээ олон жил амьдэрсэн. Тэр хугацаанд эмчлэгт үзүүлэхэд бол та бронхитнес болж үхэхгүй наадах чи эмчлэгдэх шаардлагагүй ч юм. Эмчлэх гэдэг бол парацетам болов уу гээд хөөгөө гаргадаг бас. Даралт гэж юм бол би мэдэхгүй. Даралт ороод даралтаа үзүүлдэг 20 настай хүний даралтаа та энд юугээс олж байгаа дараач хүнийг оруулдаг гэдэг. Нэг тиймэрхүү. А тэгээ яг бронхит гэдэг нь өөрөө айгүй олон өвчний суур болдог юм биш үү? Аа. За ямар ч гэсэн энэ асуудлаас шийдэгдэн. За манай охин бол ер нь одоо 21 хүрч байгаа. Өсвөр насны охтод тулгардаг нэг гормоны өөрчлөлт буюу нүрээр багцлалт гардаг тийм ээ. А тэгээ тэр нь дамжирахаараа хүзүүлүүн нуруулд унд гардаг тийм ээ. Энэ асуудлыг бид нэмжлэх гэж сүүлийн 5 жил маш их хүч хөдөлмөр зарцуулсан л да. Ер нь үрдэн багтаа байсан. Манай бүтээтгүнийг угаад одоо бол дахиж нэмж гарахаа болсон. Дээр нэмээ төрөө гарсан сориуд нь идэгж байгаа. Ялангуяа нэг нүрийн гоо сайхан гэдэг чинь өсвөр насны охтууд бүс хүчүүд нь маш чухал гэдэм байж шүү дээ тийм ээ. Өөртөө хэлэхэд олон нийтийн дунд орж харьцах харьцааны гол зэвсэг болдгоос а тэгвэл зөвхөн охтуудад биш шүү. Залуучуудад мөн адилхан. Тэгэхээр эрчүүдтэй би уриалах гэдэг юм л та. Харин би таны та сая хэлдэрт би 54-т өгөөд тий. Би таны арьсыг харж байла. Ямар гоё одоо юм чиглэг эрэгтэй хүний арьс гэхэд маш гоё арьстай. Тэр нь бол аливаа бүтээгдэхүүнийг ингэ сурталчилж байгаа, борлуулж байгаа тухайн хүн өөрөө хэрэгэлдэг байх шаардлагатай нэгт тий. Хоёрт тий үр дүнг нь өөрөө харуулдаг шүү дээ. Тэгэхээр би ерөөхдөө ингэ аливаа худалдаа авалт хийхдээ ингэ борлуулагч нас их ажилдаг байхгүй. Борлуулагч нь өөрөө хэр бүтээгдэхүүнд тэл үнэмшилтэй. Дээрэс нь өөрө хэр тэр үр дүнгээ өөр дээр харуулж чадчих вэ гэдэг нь ер нь хитэн гэж хардаг. Тэг би таны ингээ хараас угаадлаа. Тэр зөв арьсыг ч нәйгүүс айчгэллээ. Арьс бол үнэхээр гоё юм аа. Энэ ингэдэг юм байна. За одоо яг энэ яриатай холбоо би нэг орц найрлагын хатгад товчхон яриад өгч чинь. За манай бүтээтгэн биш үү? Таны гиз дотор гиз гэдэг эрэхтнийг бол маш өндөр төвшин цэвэрлэдэг юм. За яаж цэвэрлэдэг юм гэхэлээ ерөөс юм байд юм байна л та. Хүний бие организм чинь нийт нэг 80-аас 100 их 80 эсэс бүтдэг юм байна. Хүний хамгийн том эрэгтэн бол арьс юм байна. Хүний хамгийн чухал эрэгтэн бол үс юм байна. Яагаад гэсэн чинь үс сайхан бол зүс сайхан. За гадаад үзмжиг чухал юм байна шүү дээ. Тэгвэл өнөөдөр тэр арьсан доор болохоор 37-оос 40 их 80 эс байдаг юм байна л да. Тэгжээж хүний эрэгтэн бүхэн амьд явж идэх юм байна. Тэгвэл энэ олон сая тэрбум их 80 эсүүд маань 250 төрлийн эс тувагддаг юм байна. 50 төрлийн үрэг гүйцэтгэдэг юм байна. А тэгсэн чинь одоо бидний амьдралд одоо нөлөөлдөг янз бүрийн гадаад хүчин зүйл, дотоод хүчин зүйлээс болоод чөлөөт ярддаг гэж нэрлэгддэг буюу өвчин үүсгэх хорт бодисуд бидний биед хоримтлогдчихэд юм байна.
За одоо агарын бохирдол тийм ээ. Таймх тэгэл зүй бус хооллолт, нойр гүйдэл, ажлын стресс, булчингийн стресс тийм ээ. За одоо тэгээ үе мөчний өвдөлт, шүд өвдөлт гэхдээ одоо хэдэн зуун сая төлөөд ярьдаг гал. А тэгээ дээр нэмээ тамхи татах. Нэг сайхан янжуур татахад 1-2 сая хэмжээний төлөөд ярьдаг гал. Таны бие организм хөрөмлөгдөн хажууд байгаа хайртай дотны хүмүүст ч бас хөрөмлөгдөн тийм ээ. Дам тамхи тат, тамхины хордлог гэж ярьдаг. За тэгвэл энэ бүхэн чинь хүний бие организмд ороод ирэхэд дархлааны систем бол энэний эсрэг тэмцдэг юм бэ, цэвэрлдэг юм бэ. Аа. Гэхдээ нөгөө дархлааны систем түрүү ярьсан шүү дээ, тийм ээ. 100% байжгаад нөгөө хүчин чадал нь буугаад ирэхэд цэвэрлэж дийлэхэ болоод ирэхэд нөгөө хүчин чөлөөд ярьдаг гэл буюу өвчин үүсгэх хүчин зүйлүүд маань хүний бие организм мутацд ороод бактери буюу амьд хэлбэртэй болоод ирэхээр эсийн гадуур бүрхэгдсэн митохондр гэж нэрлэгддэг хамгаалтын мембрандр очиж бүрхэж аваад тэгээд тэдний чинь амьд организм болоод ирэхээр шимд ижил хэрэгтэй болоод ирэхээр эсэнд ирж байгаа уурга амьдм шимийг дээрэмдэж амьдэрдэг дээрэмчт юм бэ. А тэгвэл нөгөө эс мань үүргээ гүйцэтгэж чадахгүй өлсөөд өлсөн эс мань гимтээд гимцсэн эс мань өвчлөдөг юм бэ. Ингээд нөгөө энэ эсүүдийн тоо мань хуримтлагдаад ирэхлээр нөгөө бидний яриад байгаа нөгөө өрөвсөл өвчин тийм ээ янз бүрийн эхэлдэг байна шүү дээ. А тэгвэл манай бүтээтгүнд орсон орцны арилга нь ялангуяа эрдэнэшийн соёлчны хамт буюу супероксид дисмусцис гэж нэрлдэг СОВД нь болохоор яад гинхэр гурван үндсэн орцны арилгынхаа бүрэлдэхүүнтэйгээр тэрхүү одоо цэвэрлэгдэж чадахгүй байгаа хорц зүйлийг нэн дээр шингэн хэлбэршилжүүлээд өтгөн буюу шингэнээр таны биеэс зайлуулдаг юм байна. Онц чухал үүрэг нь энд байгаа байхгүй юу? За дээр нь нэмээд эл арбиноз гэж одоо орц байгаа. Энэ нь болохоор эрдэнэшчин бол айгүй хаягдaltaа мэлэн шүү дээ. Айгүй бүдүүн ишэнд нэг хэдэн эрдэнэшиш ургадаг тийм ээ. Давтурын аргаас тэрхүү хаягдлын өсгөх технологиор боловсруулад эл арбиноз буюу одоо нүүрс устрагчийн 5 моносахарид буюу ургагүй сахар гэдэг орцыг гаргаж авдаг юм байна. За ингээд энэ орц нь ямар үүрэгтэй гэхээр хол хоёр гол үүрэгтэй. Бидний хоолцоогоор дамжаад өнөөдөр би энэ сайхан хар кофег сахаргүй ууж байгаа ч гэсэн энэ кофений агуулмын сахар байдгүй байдаг юм байна. Одоо хүнсний ногоо ингээд бүх зөрлийн хүнсэнд байдаг юм байна. Улаан буудаанд ч байдаг юм. Тэгвэл дархлааны систем хоол хүнсээр дамжиж орж ирсэн сахараас 3.5-аас 3.81 жиг өөртөө шаардлагатай учраас ялгаад авчдаг юм байна. Илүүдэл сахар нь яах вэ гэхээр нөгөө цуснд буюу биед тэнүүчлээл одоо нөгөө янз бүрийн эрүүл мэндийн асуудал үүсгэж явж идэг юм байна шүү дээ. Тэгвэл манай эл арбиноз тэрхүү сахарыг цэвэрлдэг юм байна. Нэгдүгээр. Хоёрдугаар бидний нөгөө нэг идэх дуртай сайхан тарган хоньны мах, бүх төрлийн махны өвчүү нөгөө амттай шүү дээ, тийм ээ. Сайхналтаа идэхэд их сайхан. Тэгээ харамсалтай нь биед асар хэмжээний өөхний хүчлийг бий болгож идэг. Дархлааны систем тэр болгон цэвэрлэж гадагшлуулж чаддггүй үлдсэн өөхний хүчлэл нь болохоор биений эндэнд очиж хөрмлөгдөж яадаг тийм ээ. Манай нэвтрүүлэгчийн хувьд бол биеийг харж таавч явдаг сайхан байна. Миний хувьд бол бас нэлээд балдарсан байжгаад одоо буцаад хэмдэ орж хэлж байна. А тэгвэл энэ илүүдл өөхний хүчлүүдийг задлахгүй бол биенээ сэвэрлэгддэг юм байна. Тэгэхээр манай эл арбиносын хоёр дахь хамгийн чухал үүрэг нь энэ өөхний хүчлийг задлж биеэ сэвэрлэгдэхэд тусалдаг юм байна. За нөгөө эрдэнэшийн олигосахарид буюу англи нэрсэлэн пептид гэдэг байгаа. Энэ зүйл бол ерөөсөө уурга амин дэм шимт ижилийн хаа. Ерөөсөө илгийг одоо бүх төрлийн өвчин эмгэгийг өртөлсөн сэргийлэх нөхөн сэргийг хэмжлэх үүргийг хамгийн ихээр гүйцэтгэж яадаг. Хүмүүс илэг дүлийн эргэтин гэж ярьдаг юм байна лээ. Би бол санал нийлэхгүй. Ягаад гэвэл 3 минутын тутамд бидний биеэр гүйж байгаа цусны эргэлтэнд орж байгаа тэр цусыг 3 минутын дотор шүүж цэвэрлэдэг хамгийн завгүй эргэлтэн чинь элэг байдаг юм байна. За тэгээ нөгөө элэг үтэн монголчууд гээд одоо зөндөө хөдөлгөө юмш. Энд бол би их дэмждэг. Гэхдээ манай бүтээтгүнийг хэрэглэх юм бол танд илүү үрдэн илүү богино хугацаанд илүү эрүүл гарах нь шүү дээ, тийм ээ. За дээр нь нэмээд өшөөний орц найрлага нь болоход витамин С-ийн комплекс. Витамин С бол бид нар мэдчихэе. Ялангуяа гоо сайхан усны хэрэглээнд асар их байдаг. Ягаад гэвэл витамин С чи өөрөө ялангуяа усан суртаа витамин С-ийн зөв нэгдэл нь яг бүхэр биед маш хурдан шингэдэг, биенээс маш хурдан цэвэрлэгдэг гэсэн. За одоо судасны хамны хатуурд суурийн хатан байдал, арьсны нөгөө эрүүл байдал гэл ингээл тэгээд дээр нэмээд витамин С чинь бүх төрлийн нөгөө нарийн элемент кальцийг зөөдөг, тийм ээ, хуваарилдаг гэд ингээд маш олон үүрэгтэй. Гэхдээ витамин С-г яг хэтрүүлж хэрэглэж болохгүй. Сахарыг яг хэтрүүлж хэрэглэж болохгүй. Кальцийг яг хэтрүүлж хэрэглэж болохгүй. Зүйлд бас байдаг байна шүү дээ. Тийм үү? За одоо хамгийн гол юм. Хэрвээ та нойргүйдвэл яг. Та унтаж чадахгүй бол яг.
таны амьдралд эрүүл мэндэд нэлийн том асуудал ихэлдэг байхгүй. Тэгвэл ГАБА гэдгийн олон улсын нэршил нь буюу гама амино бүтээрийн хүчил гэдэг нь болохоор зүрх судасны системийг тайвшруулж өгдөг. Тэгээд дээр нэмээд одоо та бүтээрийн энэ харилцан ярианы нэвтрүүлэг бол тархинд ялгардаг хэд хэдэн төрлийн дааврын идэвхтэй үйл ажиллагаа байдаг юм байна. За тэгвэл за орой боллоо. Гэртээ харьлаа. Гэрлээ унтраалаа. Дэрэн дээр толгой тавилаа. Таны нөгөө дааврууд чинь буцаад тэнцвэртэй болоод таны зүрх судасны систем үйл ажиллагаа буцаад тайван болоод хүн унтах юм байна. Ингүүл хүн унтдаг юм байна. Хэрвээ тэр нөгөө дааврын үйл ажиллагаа буюу ялангуяа нөгөө мелатонин гэдэг даавар чинь ингээд л тэнцвэржиж өгөхгүй бол яах вэ? Нөгөө нойр хөлч, нөгөө нойргүй. Тэгвэл энэ ГАБАгийн гол үйлчилгээ яг энэ дээр гарт юм байна. Хэрэгцээтэй үед нь итгэжүүлж өгөөд унтах ёстой үед нь сайхан тайвшруулаад өгчтэй. Ингээд нойр гэдэг юм чинь хүний амьдралд бол амин чухал. Хоол хүнс чухал да, агаар ус чухал да. Гэхдээ гурав дахь чухал хэд бол нойр байхгүй. Тийм. Нойрны асуудал дээр бол манай бүтээтгүний гарсан үр дүн 12 жил нойргүйдэлтэй явсан манай Алтай гэдэг манай мэд дотны нээс хэрэгэлсэн. 7 хоногийн дараа над дээр ирээд тэгж хэлжсэн. За баярлалаа. Унтна гэдэг чинь ийм сайхан юм байдаг хүлээ өгч. Тэгэхээр энэ бол унтна гэдэг чинь их чухал. Тэгээ ерөөсө манай бүтээтгүний гол үр дүн үзүүлэлт нь юу гэж хэлэх гээд байгаа юм бэ гэхээр таны нөгөө эсийн төвшөнд байгаа хүний бие торомлогцсон тэр бохирдлыг маш богино хугацаанд үр дүнтэйгээ цэвэрлээд өгөхөөр л дархлааны систем буцаад хүч хэрэгжээд дархлааны систем өөрөө өөрийгөө эрүүлжүүлэх процесс маань байглаас эсвэл жамийнхаа дагуу явагдаад эхлэх юм. Инхээр нөгөө эрүүл мэндийн асуудал чи өөрөө өөрийгөө шийдвэрлээд эхэлдэг байна шүү дээ. Би тань шиг ингэж дэлгэрэнгүй тайлбарлаж ирсэн хүн эсвэл ховор уулзч байлаа. Өөрө хэрэглээ гэж чи. Тийм, өөрө хэрэглэн гэж чи энэ ах те бүх зүйлийг те орсон орц найрлаг бүрийнх нь нэг нэгэнгүү үйлчлэгийг нь ингэж хүн ойлгомжтой байхаар яг авчрууж хэрэглэж үзмэр санагддгийг юм. Бид энийг ийм юм сонсч байсан. Яг өөр би өөрөд гэжсэн лээ нэг одоо бид нар нэмэлтээр ингээд мульт ч юм уу дэ ч юм уу уухгүй. Миний хотод өгдөг байхгүй. Тэгээ би эмчээс суусан чинь ер нь бол яг юм капсултай юм уугаад хараа хотод нь шингэдэггүй юм байна. Тэгэхээр нөө өвтөл ингээд өвдөд идэг. Айл болох юм шингэн хурдан задардаг. Тэгээ энэ бол бүр 3 минут дотор цусны 100% шингэлт. Тий, шингэлттэй гэхээр тэгээ би тэрнээс хойш өөрөө ийм нэмэлт ийм витаминууд бас ухаа хэрэглэхээ байсан. Яг тэр ходоод нэлээд жоохон хямраад байдаг учраас. Ийм шингэн бүтээтгэн бол одоо нэг хэрэглэж үзээгүй. Аа хэрэглээд үзээрэй. Тийм байна. Энийг хэрэглээд үзээ. За баярлалаа. Тэгээ энэ их гоё дэлгэрэнгүй тайлбарлалаа. Тэгээд бид нар нөгөө нэг яг сүүлийн үедээ бас хүмүүсийн эрүүл мэндэд анхаарах нь илүү ихссэн байна, нэмэгдсэн байна. Тэгээ альва зүйлээ бас их судалдаг, судалгаатай болсон байна. Мэдээж яг олон улсын энэ хүү бүтээгдэхүүнийг бас үзэж та бүхэн маань илүү гоё дэлгэрэнгүй судлаад үзээрэй те. Facebook page-ээр мэдээлэл авах боломжтой байна. Доогоор гарч байгаа утсаар мэдээлэл авах боломжтой. Одоо интернет хөгжсөн байна те. Google-ээс ороод ерөөсөө мэдээлэл авах боломжтой. Тэгээд бид бүхэн илэг, дүлийн эргэтэн гэдэг боловчийг нүүр царайнд хамгийн хурдан илэрдэг. Одоо тэр нөх төрөний хэлдгэр таргалтын дийлэх нь одоо нэ гэдэг шиг чинь шууд л нүүрэн дээр илэрдэг зүйл юм байлээ. Арсан дээр л ерөөс илэрдэг зүйл юм. Тэгээ нүдний одоо цагаан маягт хүртэл шууд илэрдэгэл зүйл юм байлээ. Тэгээ бид бүхэн яг нэг өвдснийхээ дараа л ингээл хэмчлэх гээдэг болохоос шүү. Одоо л яг техник технологи хөгжсөн, шинжлэх ухаан хөгжсөн. Энэ үед бол урдчлан сэргийлэх нь маш зөвөө. Тэр ч утгаараас үзэгчтэйгээ уриалах гэж өнөөдөр бас таныг бид нэнтэнд үрссэн юм аа. Тэгээ маш их баярлалаа. Их сайхан дэлгэрэнгүй тайлбарлалаа. Зүгээр аа би энэ нэг юм нэвэд хэлчихв. Заг эрүүл мэнд гэдгийг бид нар их дутуу үнэлдэг юм байна. Эрүүл мэнд гэдгийг эд баялаг гэдэг утгаараа бид нар хизээч харж байгаагүй юм байна. За би өөрөө бас адилхан тийм ээ. Засаа ковидын хэдэн жил бол дэлхийн нийт ард түмэнд ойлгууллаа. Тийлээ тий. За тэгвэл эрүүл мэндийг би ингэж ойлгосон. Одоо юу гэж ойлгосон гэхэлээ миний эрүүл мэнд бол ганцхан миний эрүүл мэнд биш юм байна. Энэ бол манай гэр бүлийн эрүүл мэнд юм байна. А тэгвэл өнөөдөр нөгөө нэг хайр сэтгэл аав ээж хос багн болсон гэж яриад байдаг ч тий дуулаад байдаг тийм үү. Тэгвэл өнөөдөр нөхрийн эрүүл мэнд эхнэрийн эрүүл мэнд бол энэ гэр бүлийн эрүүл мэнд юм байна. Яг тийм. Эд баялаг юм. Эд баялаг. Та энэ эд баялагийг өнөөдөр нөхөн сэргээж хайрлан хамгаал. За яг тодорхой хэмжээний өвчлөлийн төвшөндөө байсан ч гэсэн манай бүтээтгүний хэрэгж болно шүү дээ тийм ээ. А им имжлэгээтэйгээ бүх юмтайгаа цуг хэрэглэнэ. Им имжлэгээний үр дүнгөө сайжруулна. Ерөөсөө л бүх юмтай л цуг хэрэглэж болно. Ерөөсөө хориглох залт байхгүй тэр тал дээр. А эрүүл мэндгээд эргээд ярингууд эд баялаг гэ ярингууд нөгөө хос баган маань амьдралынхаа бүх насны туршид сайхан амьдраад үр хөвгтөө өсгөөд оромтой, орон байртай, унаа машинтай, тэтгэвэртэй болсон явж итэл эрүүл мэнд дээр алдах юм бол хэрвээ аль нэг нийгмийн эрүүл мэнд унах юм бол бид нар бүх насаараа хөрөнгөлөөс зээ төрөнгөө өгөөд ч
барч чадахгүй асуудал үүсэт дээ штэ өнөөдөр бидрийн дунд. Энэ бол ерөөсө нуугаад явах байгаа штэ тийм үү. Тэгвэл өнөөдөр энэ хүү эрүүл мэнд гэдэг энэ баид баялагийг энэ үнэтэй зүйлийг бид нар нөхөн сэргээж хайрлан хамгаалж буцаагаад эрүүл байх эрүүл мэндэ олж авах төвшин. А өнөөдөр эвгүй эмээнэрийн хувьд бол одоо манай эрэг гарчсан сайхан өгшин байж ин тийм ээ. Одоо тэгэхээр манай аавын хувьд юу чухлын гэхэлэр үр ач үр хүүхдтэй харагдаж сууж яхна айгүй чухал. Бидний хувьд тэр их чухал олчиж байгаа байхгүй. Тэгвэл өнөөдөр бид нар эрүүл мэндийн эмчилгээг анхаарах хэрэгтэй юм байна. Хоёрдугаар мэдээж хувь хүний эрүүл мэндийн асуудалтай тулгаар сонголт таних тийм ээ. Та өөрөө сонгоно. Хоёрдугаар ягаад энэ зохицуулах үйлчлэл гэдэг хүнс гэдэг имийг хийх болсон юм? Ягаад энийг өнөөдөр эрдэмтэн дэлхийн нийтэд ийм өргөн хэрэглээтэй хэрэглэх болсон юм гэхэлэр 20-р зууны сүүлээр шинэ үеийн эрдэмтэд нэг зүйлийг баталсан юм. За өвчин эмгэгийг эм тариагаар эмчлэх нь үр дүн багатай бөгөөд урт хугацаа шаарддаг. Төрийн төр засгийн хувьд төр хувь хүний хувьд төр эдийн засгийн том дарамт болдог юм байна. За тэгвэл энэний эсрэг энэний одоо өөр арга зам юу байна гэхэлэр эм тариагийн чинь бүгдийг ургамлаас гаргаж авдаг хэвгүй. Ургамлаас гаргаж авдаг. А тэгвэл нөгөө ургамлаа яагаад бид нар хүнс хэлбэрээр нь хэрглэж болдог юм гээд судлаад үзсэн чинь энэхүү ургамлд байгаа бүхэл агуулгадж байгаа гол түүхийд орц найдлагыг хүнс хэлбэрээр нь хэрэглүүлэх юм бол илүү үр дүнтэй. Илүү эдийн засгийн хөвчтөөр эрүүл мэндийн ач холбогдлын хөвчтөөр үр дүнтэй болгоно. Нотлогдоод 24 эрдэмтэн одоо дээд хэмжээний цол аваад түн дотроос 18 эрдэмтэн яг энэ зохицуулах үйлчлэгээтэй хүнсний талбар дээр Нобелийн шагнал авцсан явж байгаа. Тийм. Тэгэхээр энэ бүтээтгүн чи одоо маш өргөн хэрэглээнд орчлоо шүү дээ. Одоо энэ бүтээтгүний төрөлд бол одоо ашигтай бактери бол зохицуулах үйлчлэгээтэй хүнс. Тийм ээ. А тэгээд дээр нэмээд түрүүн капсултай бүтээтгүүн буюу хатуу шахмал витаминыг хэрэглэхээс зайл хийдэг болсон санал нийлж байна. Одоо витамин буюу тэр бэлтгэлийг би хэрэглэдэг. Хэрэглэхдээ би яаж шалгадаг вэ гэхээр витамин аманда хийлээ, хацлаа, ус балгада. Миний аман дотор задралд явагдчихэвэл тэр витамин буюу тэр бэлтгэл миний хотоодд хурдан хугацаанд шингэнэ гэсэн үг. Тэрвээ миний аман дотор задралд явагдахгүй бол тэр витамин тэр бэлтгэлийг боловсруулахын тулд миний хотод нэлийн их хүч чадал гаргаж ажиллана гэсэн. Иймэрхүү маягаар. Тэгээ би ч гэсэн бас капсула бүтээтгүүр хэрэглэхээс бол татгалзаад нэлийн хэмжил болж байгаа. Санал нийлж байна. Одоо тэгээс яг нэг юм ханиа томооны үеэр хүүхд багчууд аяга хөвддөг. Тэгээд хүүхд өвднө гэдэг чинь ээж аваадад маш том асуудал. Тэгэл яалтчгүй л одоо ийм уулгаж байгаа. Тэгээ аль болох тархлааныхан системийг бас дэмжих гэж одоо хичээж байна. Тэгээд байгаль ихтэйгээ хүн нөгөө айр байвал бас эрүүл байдгаа гэж тэгдэв чинь агаарт их сайхан алах агаарт бай гэж. Яг түүний адил байглаас одоо ургаж байгаа нь ургамлыг ямар нэгэн химийн бодисгүйгээр ингэж бас эко бүтээтгэн болгож гаргаж ирж байгаа бас энэ Судаку брэндийн хамт олон маш их баярлалаа. Тэгээд үр өгөөж өгсөн тэгээд өшөө олон сая хэрэглэгчтэй болсон одоо Монголд болох болтгой гэж хүсэн өрөө. Тэр миний ярьсаг анзаараад хэлсэн тийм ээ. Би одоо энэ бүтээтгэлийн дотоод сагла манах бас энэ нөгөө SFD буюу супер антиоксидантын өндөр хэмжээгээр агуулсан гоо сайхны бүтээтгэлтэй байхгүй юу? Өдөр тутмын хэрэглээ байна тийм ээ. Маск гэдэг бус юм байдаг. Тэрийг би өөрөө бас хэрэглэдэг байхгүй юу? Тэгэхээр ер нь ягаад ер хүн нүрээ арчилж болохгүй гэж тийм ээ. Ягаад ер хүн өөрийнхөө эрүүл мэндийн арьсанд яг эмгэгтэй хүнтэй адилхан анхаарал тавьж болохгүй гэж. Хэрвээ тэр гэр бүлийн хоёр багны нэг нь л юм бол тийм ээ. Тэгшэрх яриад байдаг шүү дээ. Тэгэхгүй юм та бол одоо 50 насны төлөөлөл гэхэд үнэхээр гоё юм. Тэгэл бас танаас хүмүүс хараад энэ бүтээтгүнийг хэрэглэх сэтэл бас маш их авдаг болов уу гэж би бодож байна. Тэгээд энэ бүтээтгүнийг ингэж сайхан хүнд ойлгомжтой тайлбарлах гэдэг чинь гоё шүү дээ. Тэгэхгүй нэг юм мэрэгжлийн хэллэгүүд бас заримдаа ойлгохгүй шүү дээ. Тэр мэрэгжлийн хэллэг нь ийм шүү гэдгийг аягүй сайхан тайлбарлаж өглөө. Тэгээд өнөөдөр бас бидний зарим ирсэн танд маш их баярлалаа амжилт хүсье. За та бүхэнд бас их баярлалаа. Тэгээд телевизээ та бүхэнд үнэхээр чин сэтгэлээс талархаж байна. Хамгийн гол нь үзэгч та бүхэн энэ нэвтрүүлгээс олж авсан энэ өчүүхэн мэдээлэл ашиглаад өөрийнхөө эрүүл мэндэд анхаарал тавиарай. Баярлалаа. За тэгээд эрүүл байх нь баян байхаас эрхэм хэмээхийн сайхан уриалгаар өнөөдрийнхөө бас кофе цайг өндөрлөё. Тэгээд Судаку брэндийн одоо энэ эрдэн шишийн соёлын нунтаг хүнсийг та бүхэндээ танилцууллаа. Өнөөдөр Судаку брэндийн аль биесны борлуулагч гэрэл тодох хүрэлцээлээ. Тэгээд үзэж та бүхэн бидний мэдээлэл таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Тун удахгүй дараагийнхаа зочинтой студид дээр уулзъя.